Хайр тахтан төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гэж Богд сумаас хайртай дүү Отгон чимгээс Өмнөговь аймагт амьдран суугаа ах Тэгшээдээ гэсэн хүндэтгэл байна уу? Алло. Сайн сайн уу, энэ сайхан оройн мэндийг хүргэе. Сайхан хаваржиж байна уу? Байна уу? Оройн мэнд хүргэе. Сайхан хаваржиж байна уу? За, Тэгшээ мөн үү? За, Тэгшээд өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн заяаг болон мэндэлсэн хүндэтэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс өдөр гал халуун баярын мэндийг үүний өмнө хүргэе. Баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантай холбогдож байна. Танд өнөөдрийн энэ онцгой сайхан өдөр баярын бэлэг мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? За, би ахтай хүн, би азтай хүн, андуу ташаа явхад зэмлэд залгах ах надад бий, адгаж зөрүүдэлбэл алганы амт үзүүлэх ах надад бий, алдаж эндэхэд учирлаж ухааруулах ах надад бий дээ. Ахтан энэ хорвоо дэлхийн хүмүүн зээг төшиж биднийхэн эрхэм бахархал болон нандин сайхан түүх бүтээлцэж явахын эрхэм сайхан дэлгэр өрөөлийг өргөж энэ хорвоод ирсэнд дэндүү ихээр баярлалаа. Миний ах болон мандсан нар нь танд нард хорвоогийн дүүрэн бүхнийг ерөөж төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Хайртай шүү ах даа гэж хүндэтгэсэн эрхэм сайхан дүүгээс нь ахтан зөндөн ихээр хайртай маш их санаж байна шүү. Ах минь, хурдан уулзах юмсан даа тантайгаа. Та минь миний амьдралын минь түшиг тулгуур юм шүү гэж Богд сумаас таны үргэлжлэл дүү Отгон чимгээс нь гэсэн хүндэтгэл иржээ. Аа, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа хайртай эрхэм дүүдээ зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. Дүүдэн төрсөн өдрийн мэнд хүргэсэнд баярлалаа. Хэлье дээ. За, тэгэлгүй яах вэ. Тэгээ нэгэн сайхан дуун цацлыг ахдаа хүндэтгэн зориулсан байна. Утсаас салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. Аргаа баран өрөвдөхөд аргадаж тайтгаруулах ах надад бий. Айхтар өвдөж шаналхад асар чинэрх ах надад бий. Айж түгшихэд минь элгэн дайнаах ах надад бий. Азтай одтой явхад баярдаж бахдах ах надад бий. Бардам давилуун явхад ухаан харан дарах ах надад бий. Хайртай шүү хангар бахархал ах даа. Аавын хайраар ачилсан ахын нөмөр, алганы амтаар аргадсан ухааны нөмөр, алдаж явхад түшсэн амьдралын нөмөр, алсаас зориод очиход хайрын нөмөр ах минь ээ.. Тэр хүн гэвэл миний л ах. Энэ хүн миний түшиг тулгуур, тулгууртай байхад дүүн дэмцнэ. Туждаан байхад зовлонгоос чимээхгүй. Хайлган зөөлөн уян миний ах. Хамгаас хайртай шүү ах ландан. Аз эз тосог яадаг юм. Ард асаалтай танк байхад яах юм? Эвийг нь болоод ахыхан өхөөрдөөд байхад энэ амьдралд энгэрт нь багтаад болчихно доо. Эрхмийн дээд хүний дээд хийморь эрхэмсэг ах минь дандан дүү нь дэндүү ихээр хайртай. Та минь миний түшиг тулгуур тэнгэрэлэг сайхан багаргал шүү. Хайртай шүү ах даа. Удахгүй уулзахын ерөөл дэвшүүлье. Цэн хорвоогийн дэлгэр дүүрэн бүхнийг танд болон таны гэр бүл хайртай бүхэнд ерөөн хүсье. Дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаараа. Баяртай. За тэгээд сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн зориулсан дүүд нь болон дүүгийнх нь амьдрал гэр бүлд дүүрэн баяртай. Төвшин сайхан жаргал бүхний дээдийг хүсье.